бодож таарч байна. Зураач хүний зүтгэл сэргээд өгч дараа бүгөө бүрэн сайхны өдөртөгчөөр Монгол улсын бүрэн баримлуудтай стандартын сэтгэлж хам. Тэгэхээр ийм арга барилтай болцаа тэгэл би нэх болоо. Нэгэрэл харагдхуй тайлсан дээр чиний мэдлэг яг За эрхэм үзэгчтэй соёл урлагийн төрөлцөн суугийн сэжлэлийг хүлэн аван үзэж байна. Тэгэхээр 7 хоног өр тав хоногт өргөн тойлуулдаг ТВ урлан нэвтрүүлгийн ээжид дугаарыг үзэгчтэй яг одоо хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бид за хаан банкны Улаан гэр галереяас тав хоногт хүрэх гэж байна. За энд зураач солонгийн 108 цам нэртэй үзэсгэлэн нээлттэй хийсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн маань нэвтрүүлэг үнэхээр сонирхолтой байх болно. Та бүхэн бас өнөөдрийн ТВ урлан нэвтрүүлгээс маш олон сонирхолтой бүтээлүүдийн мэдээс гадна та маш олон гайхалтай домгуудыг мэдэх боломжтой байгаа. За ингээд бидний өнөөдрийн бэлтгэсэн ТВ урлан нэвтрүүлгийг хамтдаа хүлээн аван үзцгээе. За бидний өнөөдрийн ТВ урлан нэвтрүүлэг маань хаан банкны Улаан гэр арт галереяас тав хүндээ үргэлжлэн хүрч байгаа. За өнөөдөр тав хүндээ нэгэн гайхалтай зураач, гайхалтай бүтээлүүдийг тав хүндээ дэлгэн танилцуулах болно. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочин за зураач солонгог бас үзэгчидтэй танилцуулъя гэж бодож байна. Чамгүй олон одоо үзэгчид бас таныг сайн мэдэж байгаа болоо гэж бодож байна. Тэгэхээр манай яг телевизийн хойд ТВ урлан нэвтрүүлгийн маань хойд гэх юм бол та бас анх удаага зочноор бас оролцож байна. Тэгээ бас манай үзэгчдэд бас өөрийгөө дэлгэрэнгүй танилцуулъя. За намайг солонго гэдэг 2011 оноос чөлөө туран бүтээлч болоод тэгээд 2011 оноос л ер нь судлаад энэ үзэсгэлэнгээ гаргахыг зорьсон. Тэгээд одоогоор яг 30 бүтээлүүд байна тий. 180 хэрцэн 110-ийн хамгийн бага хэмжээнд тийм байна. Хамгийн том нь болохоор 120-ийг хэрцэн 130. Тэгээд тосон будаг, гуаш, акрилик ийм төрлүүдээр Монгол зургийг чиглэлийг дагнаж ажилласан. Чөлөө туран бүтээлч болсноос хойш одоо эдгээр одоо үзэсгэлэн тавигдсан бүтээлүүдэд тойрсон гэсэн үг үү? Тийм, тэгсэн. 2011 оноос. Урд нь бол би ядам сургуулийн нэрмж төрсөх урлаг дизайны анима сургуульд сургалтын албаны менежер ажиллаж байсан. Тэгээд бас залуучдын соёлын төв тайцны зураач гээд 8 жил ажилласан. Тэгээд хөдөөч сургууль төсөөд зураачаар ажиллаж байсан тий. Тэгээд 2011 оноос ер нь яг цэвэр бүтээл рүүгээ юугаа зориод тий цаг цагаа зориулдаг. Тэгээл зурга хэлсэн тий. Гайхалтай одоо цамын бүтээлүүдийг одоо энд зэглэн үзүүлсэн байна. Тэгэхээр яг өнөөдрийн үзэсгэлэн дээр манаас хичнээн бүтээл орсон байна. Яг 108 дүр гэж байгаа байхгүй цамын. Тэр 108 дүрийг одоо 30 цувралд багтаасан. 30 бүтээл орж байгаа. Тэгэхээр үзэсгэлэнгийн маань хувьд цаг хугацааны хувьд ерөөсөө маш цөөхөн хоног гараад одоо буух гэж байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ бас нэгэн төрлийн бас сонирхол татж байна л да. Яагаад одоо энэ сайхан урлагийн хосгүй сайхан бүтээлийг үзэгчдтэй ердөө ийм цөөхөн хэдэн хоногийн дотор гаргаад та одоо бууж байгаа юм бэ? Энэ эсвэл нэг монголчуучин гэдэг шүү дээ. Амттай байх тусмаа одоо баг байх тусмаа илүү амттай байд юмаа гээд тийм учраас магадгүй юм цөөхөн хоногийг ингэж үзэгчидтэй энэ бүтээлээ тайлбарлах боломжийг олгож байна уу? Эсвэл одоо цаг хугацааны хувьд ер нь яг ингэж таарат байна уу? Эсвэл одоо юудын энэ сайхан бүтээлүүдтэй галерейн хувьд ч гэдэг юм уу тийм ээ олдсон эсвэл Монгол тийм ховорхон байна уу? Надад бол их чамдалттай санагдаж байна л да. 3 оны дотор үзэгчтэй өргөд бууна гэдэг юм. Надад ч гэсэн бас тийг санагдаж байна. Тэгэд яг нөгөө хугацаа нь ингэж таарсан байгаа байхгүй юу? 3 хоногоос илүү гаргаж чадахгүй гэхдээ би яг эрт тийм галерейгаа хөөцөлдөг үл дээ зурж агаад ер нь галерейч олон болцсон юм байна тий. Тэгээд яг тухайн үедээ болох байх гэж удаад тэгчээс. Тэгээд эднийх бол ингээд завсар гаргаж өгч байгаа бол гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээд би 3 хоног гаргацсан. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь нөгөө одоо нөгөө их цамын ёслол гэж болсон шүү дээ. Спорт цогцлбар дээр тий. Тэгээд тэр бурхан шашны мандала төвийн тэргүүн Батбаяр гэдэг хүний нэг өмчн болцсон багхгүй энэ зураг. Тэгээд тэр хүн маань 24-ний өдрөө яг тэр их цамын ёслолд энэ зургуудаа оролцуулж 10-0-уулаад тэгээд 20 хол биш, ер нь хол гарахгүйгээр 25 нас эхлүүлэл чи үзэсгэлэнгээ гаргачих гэд.
тэгээ хугацаанд ерөөсөө яг ингээд таарчгүй тавьчих. Тийм тэгээд эднийд урд нь яг би хаан галерей энэ хаан банкны галерейд манай сургууль манай нэг талиагч туяагч маань ч тэгээд юм үзэсгэлэнгээ гаргаж ирсэн. Эдний юу галерей мэднэ л тэ. Урд нь хаан банкны хөөс одоо бол улаан гэр гэд явж байгаа шүү тэ. 18сан гэхээр ч одоо энд тавьсан бүтээлүүд маань бүгдээр 18 болсон байгаа гэсэн. Тий 18сан. 18 гэдэг нь маань нэгсэн доос бүтээлээ ам оруулсан гэсэн үг шүү дээ. Тийм ам оруулж шүмсгэлсэн энэ сайхан бүтээл юм. Тэгэхээр яагаад ч ингэ л ялангуяа Монгол зургийн зураачдтай тийм ер нь Монгол зургийн гэлтгүү Монгол оо урлагийн тийм оо Монголын оо варан ч юм уу керамик урлагч гэдэг юм Монголын сэлбэрчдтэй ч юм уус ийм нэвтрүүд хийгээд явж хаад дандаа яагаад ч ингэ л өөрө ирэхгүй л хүссэн үсэг бол ийм харамсах сэтгэл рүү ингэ л ороо явчихдаг байхгүй яагаад гэвэл яагаад бас нэг оо ийм сайхан бэлэг дэмрэлтэй ингэ шүншгэлсэн бурхтууд оо бүтээлүүдэд тавьчаад ах чи яагаад ийм харамсах зүйл яриад байгаа юм гэж бас магадгүй оо та гайхчих магадгүй тийм тэгэхээр энэ сайхан 30 бүтээл дэлгэцэн 108 дөрвийг багтаач чадсан 30 бүтээл гэдэг чинь одоо худалдаалагдсан тийм бүгд зарагдсан гэсэн ийм мэдээлэл бараг үзэсгэлэн нэглэх гэхээсээ өмнө бараг энэ мэдээлэлүүд бол цацагдаж ирсэн лээ. Тэгэхээр дахиад л одоо юу гэдэг энэ сайхан цамын энэ хосгосоо би бол хосгосоогийн бүтээл гэж миний хувьд л үзэж дээ. Тэгээ маш олон үзэгчд бас санал нийлэх бах. Гадагшаа явчих үед л гэсэн имзэглэл хамгийн түрүүнд төрдгөлдөө тэгэхээр ер нь хатгаша гарахгүй гэхийн ер нь баталгаа ер нь хэр зэрэг байдığım бол бас таас өөрөө бүтээлээ бас хэнийгэнд өгж байгаа юм чинь тийм ээ тодорхой хэмжээний судалгааны дүнд бас өгсөн болоо гэж бодож байна л да. Яг яваандаа яг хатгаша гарахгүй гэсэн баталгаа би л үнэхээр хэлж мэдэхгүй байна. Одоо тэр хүндэл мэдэх баха. Тийм тэгэд өөрөө бол надад хэлэхтэй би бол зарахгүй гэж хэлсэн. Тэгэд тэр хүн маань өөрөө бас нөгөө цамын хувцас хийсэн хүн байгаа байхгүй. Тэгээд би яг ингээд 108 цамын яг ийм үзэсгэлэн ингээд цогцоор нь гарна гэж бодоод яг 16 зураг зурцсан байсан юм. Тэгж яхад энэ хүн над дээр ирсэн байхгүй юу? Тэгээд яагаад ирсэн гээл өөрөө яг нөгөө яг сонсчоод тэгээд ямар сони яг бас ингээд нэг цам мам гэсэн хүн ийм юм хийж байгаа хүн байна уу гэд ирж үзээд тэгээд яг нөгөө зургийг минь хараад их таалагтаад тэгээд асуусан л да чи одоо яаж үзэсгэлэн гарах гэж байгаа би одоо энэ зургуудыг авмаар байна тэгээд хэрвээ авсан ч гэсэн чи яг үзэсгэлэнгээ гаргадгаараа гарга тий тэгээд 16 бэлэн зураг гарцсан нөгөө үлдэгдэл зураг нь бол тэр хийдийн зүгээс одоо миний захиалагч болчихж байгаа байхгүй тий тэгээд ер нь хийж дуусаагүй 50-60% дээр явж хатал ер нь зарагдцсан гэдэг ойлголттой болцсон бисэн. Тэгээд би ч гэсэн өөрөө жоон баяртай байна шүү дээ. Аюу хийдийн өмч болоод яг очих газрыг очичтэй бас чигч нэг тэг гатгшаа гарчаагүй болохоор баярлаад байгаа байхгүй тий. Тэгээд хөх хот гарч магадгүй байсан л да. Яг үзэсгэлэн гаргасны дараа тэгэд би яг өөрөө бол ер нь яг ингээд цогцоор нь зарагдана гэж бодож исэн л да. Яг салгаж бол нэг тийм зарагдахааргүй штэ эн чинь тий. Тэгэхээр ер нь уран зураг гэдэг бол тийм ээ хуучрах тусмаа он жил өнгөх тусмаа дахин давтагдашгүй оюуны их өмж оюуны их өв болж үлдэж хадгалагддаг. Тэгэхээр ялангуяа одоо жишээлбэл тамирчдаг ч юм уу тийм ээ үнэл хөндлөмж бол жишээлбэл Монгол улсад бол одоо бий болчлаа шүү дээ. Тэгэхээр яг уран бүтээлчдийг ялангуяа одоо зураачдыг ер нь төр зэсэгээс илүүтэйгээр одоо соёлын яам маань тийм ээ ер нь хэр зэрэг одоо үнэлждэг үнд юм бол одоо миний ойлголтоор бол уран зургийн галерейл жилдээ нэг удаа тийм ээ нэг 4-5 уран бүтээлчин ч юм уу тийм ээ уран бүтээлийг урын сандаа авч шинээр бол баяжуулж байдаг гэж сонсож байсан. Тэгэхээр ер нь манай соёл урлагийн байгууллагууд тийм ээ төрийн зүгээс энэ уран бүтээлчтэй ялангуяа Монгол уран зургийн чиглэлээр зурдаг зураачдаар нь харах ч үгүй тийм ээ уран бүтээлийн дэмжиж одоо өөрийнхөө уран санд хадгалж авч үгүй тийм худалдаж авч үгүй тийм эсвэл одоо жилдээ нэг удаа тэтгэмж үгүй тийм зүйл ер нь байдгийн болов тийм зүйл байдггүй хаа би бол ерөөсөө мэдэхгүй байна би бас аявах боддог байхгүй одоо бид нар ч н одоо ингээл хүмүүсийн нүдээр харахад жирийн л хүмүүс харагдчихаа ш тий бүтээлээ туурал нөгөөх нь хин нэг нь таашаагдал тэгээд тэрнийхээ үндсэн дээр оршин тогтно дараагийнхаа бүтээлийг хийгээд зүгээр л нэг амьдралаа авч явж байгаа хүн шиг боловч ганцхан зураач хэлээгүй л дээ би одоо энэ гоё нарийн юм хийгээд аа юм гоё уран хүмүүс биш тэ хөөр гоё хөөр гэсэн хэлээд байгаа
тэр нь хизээч тавтагчгүй тий. Тэгээ тэрийг одоо тийм хүмүүсийг жоохон уус анхаарат нэг улсын хүн байх ёстой гэж бодоод байдаг байхгүй. Тэгээд тэр бүх бүтээлийг хилээгүй зүгээр яг юм гоц юм чансаатай бүтээлийг улс аваад тэрийг нөгөө улс орны хөгжлийг тодорхойлсон дараа нэгэ гайхуулсан гой өмчнө байх ёстой гэж бодоод байдаг байхгүй. Тэгээд тэр тал дээр ер нь юм юм хийдгүүл юм шиг санагддаг шүү дээ. Айгу гой гой бүтээлүүд гадагшаа гараалах шүү дээ. Тэг. Ер нь чадaltaй зураач нар ер нь ихэнх нь гадаад харьцаатай байт юм байлээ. Таны хувьд гэх юм бол бас үндсний энэ Монгол зургаар бас өөрхөө бүтээлүүдэд тойруулдаг хүний хувьд бас гадны орнуудаас танд тодорхой хэмжээний санал ирдэг болоо гэж бодож байна л да. Хэрвээ ирдэг бол яг голчлон хаанхын хүмүүс Монгол зургийн төрлөөр одоо уран бүтээлээ тойруулдаг зураачдыг илүүтэй дэлгүүтэй ирэх сонирхож байх шиг одоо хандлага чиг андлаг анзаарагддаг. Европ орнууд их сонирхдаг байна тий. Яг Польшийн элчингээс хүн ирээд тийх сонирхож ирсэн л да. Тий. Тэр нь бол тэгэд чинь одоо нэг 3-4 зураг зурцсан байсан. Тэгээд сонирхоод үзэсгэлэнгээ гаруул холбоо барайраа энтер гээд нэрийн хуудсан муцаа орчихжээсэн тий. Тэгээд одоо Европын орнуудаар нөгөө буддистууд гэж айвах байдин гэсэн. Тэгээд тэнд очоод тэнд очисон хүмүүс юу энэ гандан ёстой юу энэ музей вэ бүр хамгийн гоё гоё бүр гайхамшигтай юмыг бүр төвлөрүүлсэн байна гэж шүү дээ. Тэд нар чинь тэгээд санал тавиа тийм тэгээд тийм хүмүүстэй холбогдж үгүй ч гэх юм уу тиймэрхүү хүн байсан. Бүр яваад мөдөөр үзчихэд тэр манай одоо энэ музей чи ястай тэдрээ тэрэгт юу ч биш юм байна. Гэт тийм их юм гараа явцсан. Тэнд хадгалцсан тэгээд одоо баг их зургууд чинь тэнд байна гэж надад нэг хүн хэлсэн л дээ. Тэгээд би чамайг одоо тэр чехийн буддистууд дээр очсон юм билээ л дээ. Чехийн буддистуудтай хамаг манай шашны гой гой юмыг одоо ингээд тэндээ автсан бэлээ. Тэгээд чиний зургийг бол ерөөсөө яг сонирхноо гэх тий тэгж хэлжсэн л дээ. Хөх хотод бол манай хамаг зураач нар ер нь тэнд бас очиж байгаа шүү дээ тий. Тэгээд гой гой одоо манай Монголын гой гой бүтээлүүдийг захиалагч нь болоод тэгэд өмнө хөлсний одоо өндөр л үүд юм шиг үлээ тэг захиалагч маягаар аваад тэр манай Монгол улсаас илүү тэд нар чинь эн чинь их үнэт өв байна гэдэг ойлгоод байгаа байхгүй тий. Тэгэд захиалаад одоо нөгөө зургууд нь энэ Монголд байхгүй шүү дээ. Захиалагч нь өөр тэр хөх хотын хүмүүс юм чинь. Тэг яг би бүтээлчтэй нь уулзж ярьжсэн л да. Чи одоо ингээл хайрын юм биш үү тий. Энэ дараа нь ингээд 100 жилийн дараа эн чинь чиний бүтээл гэж явахгүй одоо хөх хотын бүтээл гэж явуул яах вэ? Өвөр монголчуудын бүтээл гэж болчвол яах вэ гэд ярьжсэн л да. Тэг яг бүтээлч уран бүтээлч хүн бол тэр хүн маань надад юурээс хамаа байхгүй. Надад ингээд өндөр хүн өнгөс тэр надад ямар хамаа ингээл тиймэрхүү хандлагатай бас байдаг. Гэхдээ тэр хүний буруу биш л дээ. Би бол тэр хүнийг бол буруу тахгүй л байна л да тий. Энэ бол усаас л тийм анхаарах юм тал дээр муу болол энэ уран бүтээлчд нь ингэж ааш шүү дээ. Ямар нэгэн зохицуулт байхгүй шүү. Байхгүй шүү дээ. Би ч гэсэн хэрвээ хангалттай үн хэлвэл бас л зурна. Зурхгүй гэж би одоо юу гэх юм хаашаа нэг айгу их оронч царай гаргачихлаа тий. Би ч юм бас л бүгдээрээ л амьдрал авч явж байгаа хүмүүс юм чинь тий. Тэгэд би энийг бол төр засгийн буруу, нийгмийн буруу гэж бодоод байгаа шүү дээ. Гадны бас орнуудад үзэсгэлэнгээ гаргаж байгаа зураач тавьдчихсан бас их сонирхолтой сонь зүйлийг бол их ярддаг юм байна лээ л дээ. Тэгэхээр учир нь юу гэхээр айгуу учир нь юу вэ гэхээр ер нь эсвэл өөртөө үнэхээр хөрөнгө мөнгөгүй болоод ч тэгдэг үү яад бодоо чил гадагшаа гадны орнд зураг гаргах чаа зураач тавьдх юм бол зүгээр зургуудаа хуйлаа аваа явчихдаг ч юм уу тийм зүйлүүд бол их л байдаг гэсэн. Тэгэхээр энэ тал дээр бас гадаадад үзэсгэлэнгээ гаргах чаа одоо магадгүй одоо урилга ирсний дүнд л тэр хүмүүс ч бүтээлүүдээ гаргаж гадны орнд үзэсгэлэнгээ тавьж штэ. Тэгэхэд одоо тэр тал дээр ч юм уу эсвэл ингээл анхаарат ч тийм үү одоо өө солонгоо маань энэ олон сайхан цамынхаа зургуудыг уран бүтээлүүдээ тийм ээ гадагшаа үзэсгэлэнд гаргаж байгаа маань эднэрийг нь одоо бид нар нэг айтайхан тээвэрлэх барих ч юм уу тийм зүйл дэр нь анхаарал өрөөгдө тийм юм бас л байдаггүй бах. Байхгүй тэрийг хүн өөрөө л анхаарах бах л та тий. Тийм цаанаасаа тийм цогцолт юу байдаггүй байх л та. Нөгөө юу влээ? Үйлдвэрлэл хөдөлთაаны юу влээ? Агентлэгч гэлөө тэнд нэг тийм мөнгө тушаагаад тэгээд хэрвээ зураг ингээд гадагшаа гарах болвол хідэн зураг юм тийм ээ буцаж ирэх үгүй юу? Одоо килээсээ шалтгаалж доллар төлдөг юм тийм байт юм билээ л дээ.
Тэгээд бүрэн бүтэн байдлын нөгөө газар нь хариуцдаг. Тийм. Тэгтээ яг тэрийг бол мэдээч уран бүтээлч өөрөө төлөх юм байна гэж ойлгосон шүү дээ. Таны хувьд бас гадны хүмүүс одоо өөрийнхөө урын сан баяжуулах гэж таны бүтээлүүдээс мөн худалдаж авсан тохиолдол ер нь бий юу? Гадагшаа гарсан уу? Гадагшаа юу? Нэг зураг л гарсан юм байна. Нэг улаан жамсран гарсан юм. Тэгэхээр энэ бүтээлээ одоо жишээлбэл гадагшаа гарлаа гэхэд яг таны хувийн архивт одоо тэр бүтээлийнхээ талаар мэдээлэл байгаа. Мэдээж одоо их оригинал зураг явуулсан байж таарах гэдэг юм. Тийм ээ. Тэгэхээр одоо юу гэдэг чинь одоо би жишээлбэл улаан жамсран гэдэг одоо энэ сайхан бүтээлийг тойруулаад одоо энэ миний бүтээл гадагшаа гарах гэж байна шүү гэдэг юм уу? Тийм тодорхой хэмжээний тэмдэглэлч байт юм уу те? Тийм зүйлийг бол үлдээх тийм зүйл байт юм болоо. Ялангуяа одоо юу гэдэг зураачдын хамаардаг газрууд одоо жишээлбэл юу байна тийм ээ? Зураачдыг одоо уран зургийн галерейч байт юм уу? Эсвэл одоо төрөл хөрлийн музейч байт юм одоо ямар нэгэн газар тийм тэмдэглэл хийх зүйл байдгүй. Эсвэл одоо зураачдын холбооч байт юм уу те? Тийм зүйл ер нь эрх ашигын хамгаалсан зүйл ер нь байдаг. Байдаггүй хаа. Яг жишээлбэл энд улаан жамсран байлаа гэхэд төрүүчин гаргасан улаан жамсран чинь шал өөр баг шүү дээ. Хүн ер нь ингээд нэг чинь тавтагдахгүй шүү дээ тий. Тэгэд ихийгээ болохоор яха өгч явуулаад өөрөө бол нэг юутай л үлддэг л нэг зурм тий. Тий. Тий фототай тэгэл үлдчихэж байгаа юм л та тий. Тэгэд дахиад одоо улаан жамсран зургийг гэхдээ чинь бүр агуулга тэр цаанаа ингээд өгүүлж байгаа бүр шал өөр болоод тэр ер нь би нэг тийм зурга ингээд хуул яч юу чаддгүй юм дахиж яг хуулагддггүй бахал гэж боддоо шв. Бүх зураач ер нь тэйдэг баха. Тийм болохоор л эн чинь мэдээж тавтагдчихгүй гэдэг ганц үг нь эндэл байгаа бахал та тий. За тий бас чамгүй олон асуудлыг хойлоо хөндөж бас ярилцлаа тийм ээ бас энд тавигдсан сайхан бүтээлүүдийнхээ дээжсээс бас үзэгчдтэй дээжлэн танилцуулгаа. За тий. Энэ бүтээл маань гомд махгал гэдэг юм бүтээл байгаа. Тэгвэл энийг яад ингэж сурсан бэ гэвэл ер нь мөлийн чөлөөтэй болсон. Юунд ч баригдаагүй тий. Тэгтээ яг чөлөөтэй болсон юм гээд бас хамаа намаагүй яаж болохгүй л дээ. Тэгэд би энийг нөгөө нэг хүнтэй нэг юм ярьжгаад тэгсэн чинь тэр хүн надаа ингэж хэлсэн юм. Нөгөө хүн ер нь хизээч өнгөтэй зүудэлдэггүй хар цаанаар зүудэлдэг гэж хэлсэн байхгүй. Тэгэд би үгүй аха өнгөтэй л зүудэлтчлээдэг штеп гэсэн. Үгүй наад чинь бүр ингээ батлагдцсан хүн ер нь хар цагаанаар зүудэлтгийг ингээд. Тэгээ тэр орын зүудэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь би бодчих юм тэгээд энэ одоо ямар сонин зүүн өнгөтэй л биш те би энэ өнгөтэй л зүудлээ л штеп гэд. Тэгээд энэ зургийг яг зүудэлсэн байхгүй юу? Яа гэвэл энэ нөгөө энэнийг савлаг гэдэг юм. Уртаа нөгөө цамд ингээ байдаг. Манай цамын хувц ч их гоё штеп те. Тэгээд савлаг нь ингээл нүдний өмнө ямар ч замбраагүй ингээл ирээлжилж харагдал. Тэгээд ерөнхийдөө гоё ингээ чөлөөтэй наадлын нэг гоё завсрын өнгөөр аваад тийм гомб махгал гэдэг нь жоохон ингээ тодтгож гарахын тулд яг тэргүүний нэг гоё юм арай жоохон хүнд өнгөөр ингээч тод өнгөөр аваад бусдын гоё юм зөөл өнгөөр авчихсан ийм зураг байна. Энэ бол улаан жамсруу нөгөө титэг чад гэд 8 нөхтүүд нь гэж яВДэг байхгүй тийм 8 улаа ярахчин гэж яВДэг ийм зураг байна. Тэгэд энэ зураг бол айгүй хуцаа орсон. Удаан сурсан тийм ийм бүтээл байгаа. Тэгэд энэ ерөнхийдөө бол ер нь баг анхны бүтээл баг шүү. Эхэлсэн зураг маань л энэ. Яг энэнгүүр ингэж хэлжсэн. Болохоор Монгол зургийн Монгол уран зургийн төрлөөр одоо бүтээлээ төрүүлдэг зураачтай байдаг юм бол ер нь Монгол уран зураг гэдэг маань өөрө хамгийн нарийн хамгийн чимглэлөөр ажил байдаг гэж би бас нэлээд олон зураачтай сонсож байсан юм байна. Үсний шигрэгийг хүртэл маш нарийн харуулдаг гэдэг тийм. За одоо жишээлбэл энд байгаа одоо зургийн одоо энэ улаан жамсрын бүтээлийн хувьд ч гэсэн одоо маш нарийн одоо зураачдын одоо хэлгээр одоо яг юу гэж нэрлэх юм сайн мэдэхгүй. Техник ажиллагаа гэдэг бол ер нь нэлийн бас их нарийн одоо ялангуяа одоо биерний ч юм уу тийм хамгийн нарийн одоо зүйл одоо яаж зурдаг ч гэдэг юм тийм яг тэр хамгийн тийм нарийн зураглалууд одоо жишээлбэл энд маш их харагдаж байна. Тий. Тэгэд яг нэх Монгол зургийн яг тийм байх хэвээр юм байх хэвээр гэсэн юм нилийн эвдэж өгсөн. Тэгэд энэ гэрэл сүудэр өгөөд нилийн боддоор нь ингэж наашаа товойлгоч тий. Яг би өөрөө л ямар зурмаар санагдсан тэргээр л зурсан. Тийм ээ тийм ийм зураг байна. Тэгэд энэ зураг нь одоо сар гаруй зурсан юм байна яг.
Тэгэд улаан жамсар маань ер нь төгс төгс сүрлэг 10 хангалын нэг гэж боддог. Ийм 8 улаан ярагч ин гэдэг. Тэгэд одоо цамын одоо бүх юм айгүй шашны тийм нууц бэлэгдэлтэй байдаг тийм. Тэр зөвхөн гээд энэ мотортой байрсан тэр байрц гэдэг ба шүү тийм. Энэ гихт чинь л бүр айгүй том утга санаатай одоо харанхуй муухгийг одоо тас чавчин гэсэн тийм. Тийм тэгээ нүгэлтнүүдийн одоо хэлхи толгоог ингээ хэлхиэд хүзүүндээ зүүчихсэн тийм. Тэгээд ингээ зурхаар айгүй гоё нэг огшоолд ирдэ шүү дээ. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм манай одоо энэ дээр ингээ цамын эртнэс биднэрт уламжлагдаад ирсэн энэ бурхны маань энэ дүр төрх хитрүүлэг энэ төр нь яасан ч гайхалтай юм тийм ээ. Тэгж бодоод ингээд зурсан энэ гоё зураг байна л да. Монгол зургийн хувьд ер нь ихэнхдээ бэлэгдэл бас их голчилдог байх гэж бодож байна л да. Тийм ээ. Бас энэ цамын маань өмсгөл тийм ээ гадар өмсөн хувцс гэж хэлэх бодо бас арай нэг өөрөөр илэрхийлдэг гэж магадгүй юм тийм ээ. Өмсгөл хувцсны хувьд ч гэсэн тийм түүн дээр байгаа хээний хувьд ч гэсэн бас их гайхалтай бэлэгдлүүдийг агуулж зурсан багш. Тийм тийм. Тэгэд үүлэн хээ энэ төр их явсан байдсан байлээ. Үүлэн хээ, луун хээ. Тийм ээ. Тэгээ тэр тухайн үедээ яг тэр хий хувц нь хийтжих та нэг орж ирчихсэн торг энэ төр нь л юм байсан баг тийм ээ. Тэгтээ луу бол бас шашин дайгуу том бэлэдэл болж орж ирд юм байл л тийм. Бас хүчтэйг харуулж байгаа. Тэгээ энд болохоор нөгөө одоо улаан жамсар маань энэ байна тийм ээ. Энэ штэ. Ингээч өөрөө өөрөөр шинхэн арай хурдан хугацаанд ажилласан юм зэн. Тэгээд энэ шива байна, махи байна тийм ээ. Хангард тэгээд цагаан өвгөн тэрийг ингээд цаманжаагаар ингээд зурсан. Ингээд сөөжүүлж сөөжүүлж цохомчлоод тийм. Энэ ер нь Монгол уран зураг гэхдээ бас их гайхалтай зүйлүүд их олон ажиглагдаад байдаг л да тийм ээ. Ялангуяа та түрүү хэлжсэн дээр янз бүрийн хээгэр зүйлүүг бол харуулдаг гэдэг. Тэгэхээр одоо галыг гэдэг хэрэг чинь гал гэдэг зүйл ингийн хэлбэрээр зурагдаагүй шүү дээ. Гал тийм гал чинь юу нэ муу бүхнийг шатаах тий тэгээд өвдлөн дэвших гэдэг айгүй олон янзын бэлэгдэлтэй байдсан байл л тий гал маань тэгээд энэ нь болохоор нөгөө сор байгаа байхгүй юу сор тий сор гэдэг нь одоо гурилан тахил гэсэн үг энийг ингээд самынхаа үйл явдал дээр хэрэглэнгүүтээ тэгэл галт ингэж хайдаг муу бүхнийг энэ тарнийн хүчээр энд шингээгээд тэгээд шатаахаар нөгөө муу бүхнээсээ салж байгаа гэсэн утгатай байхгүй юу үүлний хувьд ч гэсэн дээ тэ бас гайхалтай. Тий, үүл ер нь Монгол зурагт үүл их гоё шүү дээ. Тэгээд манай Монгол зурагч ер нь хүмүүс нь яг ингээ байгальтайгаа холбоотой байсан болохоор тэр нөх хийн хүртэл нөгөө хамар уулц гэдэг шүү дээ. Тэр нь яг нөгөө амтны яг хамар шиг тэгээ эвэр уулц гэж байна. Тэгээд үүлэн хээ, усан хээ тийм ээ. Тэгэл навчин хээ гэл бүх хээнүүд нь дандаа тэр нөгөө юутайгаа холбоотой өөрсдийнх нь орчин тойрных нь байгальтай нь холбоотой галан хээ гэж байна тий. Тэгээ дандаа тэр юунаас ингээ авцсан эргэн тойрноос авцсан. Ер нь аягүй сэтгүү сайтай хүмүүс байсан юм шиг байна шүү тий. За энэ бол одоо нөгөө 8 улаан ягчин гэд би түүнд тэнд хэлсэн шүү дээ тий. Нөгөө улаан жамсрангийн тэгээд энийг энэ зурагтаа өөрөө сэтгэж ингээл оруулсан. Ер нь жоохон орчин үеийнхтэй холбоотой зангиа манга оруулаад тий тэгээд тэр газар ухаж штэй кран энэ төр оруулаад одоо газар ухвал яадгийн тэн дээр тий газрын хөвлийг ухвал өөрчлөсөн одоо хөвлийгэ хуулна тий тэгэд үүлээ ингэж үүрнэ тийм ер нь амтэм амтэн тамалж алсан хүн чинь тэгэл яг тэргээр байдаг гэж байна штэй тэгэд одоо энд ингээд эрх мэдлэлтнүүд ер нь тэгээ зангиатангууд би яг ингээд юу ингээд уншихлаар нүгэл буян гэдэл яг зайшгүй шашинтай холбоотой гараад ирж байгаа байхгүй тэгээд яг буян гэдэг нь яг юу юм бэ гэгэр нь гэдэг нь юу юм бэ гэл тэгэл ингээд уншихаар миний бодлоор одоо ингээд мөнгөтэй болсон гоё ажил төрөлтэй болсон хүмүүс буян хийхэд айгүй гоё чөлөөтэй ингээд нийттэй болж эхэлтэй юм байна л да энэ бусад туслах тэр чинь нөгөө боломжтой болж байгаа шүү дээ тий. Тэр байтал ер нь өөрөө өвчин тусахыг чинь хүртэл нүгэл гэдэг юм ба шүү дээ. Өөрөө өвчтэй бол ер нь тэгээд бусдад тусалж чадахгүй болчихж байгаа юм. Тэгээд өөрөө аягүй гой сайхан гэд амьдраа тэрхээр хүн бусдад тусалт юм байна л да. Тэгээд бусдад туслах боломжтой болсон ч гэсэн хүмүүс тэгдгүн байна. Яг ингээ хар амиа бодоод цогсгоо мэдхгүй шунаад зөвхөн ингээд
зогсгоо мэдгүй шун гэдэг чинь хамгийн аймар юм байт юм биш үү? Тэр чинь нэг удаан ая өрөвдмөрч юм шиг те. Ингээ юунд ингээд ингээл овоолол шунаад идэм бол гэж бодогддог байхгүй. Тэртээ тэргүүл хэсэг ерлий хан чаддгүй. Тий, тэртээ тэргүүл үхэн штий. Үхэхээр ямар энэ байшин сав цуглуулсан юм а чирээд юм авсан дурч чадахгүй штий те. Тэгээд тэрийг л бодож ингээд зурсан байхгүй энэ дэр. Тий, нөгөө боломжтой болсон мөртлөө одоо хэрнэ? Дандаа нүглийг хурааж идэх те. Энд бол нөгөө мод маш ихээр мод маань өөрөө амьд амьд тийм ээ. Тэгээд бас ингээд модыг чинь тайрахаар шүүс гоож дээ тэр чинь бас л айлхын цус тийм одоо хайрлахгүйгээр ингээд модыг чавчдан. Тэгээд энэ ингээд уншихаар айгүй аимшигтай санагдсан. Тэгээд одоо энийг ингээд чавчаад ингээд дуусчихж байгаа биш байхгүй юу? Эний чинь энэ номын шидээр ингээд ном уншаад дахиад ингээд бүтэн болгоод тэгээд дахиад чавчаал тэгээд дахиж бүтэн болгоо дахиж чавчаа. Ерөөсө дуусшгүй юм үүлийг үүрт юм байна. Тэгээд надад бас нэг айгүй гоё нэг уран бүтээлч хүн хэлжсэн байхгүй юу? Найз маань тэгээд бити ерөөсө юмд чи чилэр гэж бити сэтгэлээ зовоо. Одоо энэ муухай хүмүүс чинь хүний өмнөөс бити ингэж шанал. Эднэр чинь тэтэ тэргүй одоо ингээд айгүй өрөвдмөр үүлээ үүрэн шүдэг гэж хэлжсэн. Би бас тэр нэг тамийн тухай уншсан чинь бас тэгж бодогдож байгаа хгүй тий. Тэгэд нөгөө хүмүүс маань болохоор дараагийн амьдрал гэж байхгүй наадах чинь бол шал хутлаа. Хүн нэг л амьдрна. Нэг энэ нэг амьдарч байгаа дээрээ би ямар ч харахаар хамаагүй ингээд мөн сайхан амьдрах хэрэгтэй гэж бодоод айгүйх нүгэл энэ төр хураад юм бэ л да хүмүүс. Тэгэхээр тийм биш байт юм аа дараа нь одоо ийм байдалд орд юм бэ гэдэг л энд ингээд харуулсан ийм зург. Тэгэд энэ дээр нь дараа нь арсын ингээд өвчөө. Тэгээд ингээд тогчдөг. Тэгэл дараа нь арсын янгута буцаагаад нөгөөд чи би болгоод тэгэл дахиж нөгөө нэг энэ амар дуусахгүй энэ там нь ингээд хилдэг тий. Ийм зург. Энэ насанда хийсэн үйл явдлыг одоо тэгэл дараа төлд ингээд амсах. Энэ зургийг орж ирсэн хүн болгон энэ зураг айгүй илүү их таалагдаад дит юм уу яа тий тий. Энэ бодит амьдралтаа бас нилээдгүй нийцэж ойр дөхөж очисон бүтээл хүн болгон нэрэ ингэж ботвол муухай юм хийхээ болчих юм байна ч гэдэм үү тийм хүмүүс бас тэгж хүлээж авч байгаа байхгүй яг зарим хүмүүс бол арай өөр өөр л хүлээж авдаг эмхтэн хүн бий чи яа тийм аимшиг юм зураад байгаа ч гэдэм үү тийм хүн хүний санал өөр штэ тийм за энэ бол нөгөө лянга эвдэх гэд нэг цамта сор залах лянга эвдэх гэд ийм үйлүүд болдог. Энэ нь болохоор одоо энэ зург биш те энэ дээр байгаа ийм юм дээр бирд гэж үздэг энийг энэ дээр одоо бүх ингээ муу муха бүх дайсны шашны дайснуудыг номын тарины хүчээр энд ингээ шингээж хаад тэгээд тасчаад жижиг жижиг тасчаад тэгээд ингээ шатаач тонилгодог ийм утгатай. Тэгэд энэ лянга эвдэх багач гэж байт юм бэлээ. Тэр нь болохоор 3 хоногийн өмнө одоо ном орших тийм хурал хийх багачнуудтай. Тэгэд одоо ингээл яг цамыг яхалараас одоо энэ орчуудаар орчин үйдэж байх. Одоо манай бүгийн нөгөө бардаг гэдэг чихтэй тий. Тэрнтэй бас айгу төстэй санагдаад тийм багачууд нь. Тэгэд ийм үйл хийдэг. Энийг ингээд харсан хүн сэтгэлийнхээ хамаг муу муухай нь бас ингээд арилдаг гэж үзээд ийм үйлийг бас хийд юм байна л да. Энийг болохоор нөгөө цамийн чамбан гэд цамийн ноён гэсэн үг. Энэ хүн маань гүцэтгдэг зураг. Тэгэхээр цамийн тийм ээ цамийн одоо энэ бүтээлүүдийг за энэ уран зургийг хийхэд бас чамгүй мэдээж судалгаа болвол их шаардагдсан болов уу гэж бодож байна. Нэг одоо энэ төрийг бүтээхэд одоо асар их судалгаа хийгддэг. Одоо та түрүү хэллээ тийм улаан жамсран бурхны хавьдч гэдэг нь одоо 8 дагуултаа байдаг. Энэ дагуулууд нь бол тус тустай юм онцлогтой байдгийг ч гэдэг. Энэ бол мэдээж хэрэг маш их судалгааны дүнд одоо явагддаг байх л та тийм их судалгаа хийгдчихэж энэ бүтээлүүд бас төрдөг болов уу гэж бодож байна. Тийм тэгэд одоо нөгөө манай гой гой настай хүмүүс маань их цөөхөн болчих тээ. Тэгэд миний хувьд тэр лам нараас илүү тедэрн тэр настайчууд маань илүү их мэдлэгтэй, илүү гой мэдээлэлтэй байт юм байна гэж би бодсон штт. Тэгэд зарим лам нараа бол ер нь яг мэдхгүй.
юу барыг юугач мэддгүй юм шиг санагдсан шүү дээ. Бүгдээр ингэ нь хэлж байгаа биш шүү. Бас эсэргүүцэд тий эсэргүүцэж яриад бас тэгэд авахгүй зарим хүмүүс нь. Тэгэд би бол ер нь одоо ядам сурнгын нэг хүрээ цам гэд нэг альбом байгаа. Бүр судалгаагаар хийцэн. Тэр ном надад бол маш юу яасан л да. Маш их том гарын авлага болсон тий. Тэгээд бас лам нартаа уулзсан тий. Тэгээд мэдээллийг үл янз янз зарл авч байгаа юм л да. Альбом гэдгснээс энэ бүтээлүүдийн хувьд хэм та 30 оо том бүтээлийн яг өнөөдрийн сорчлон тавьсан байх шүү дээ тий. Тэгэхээр энэ бүтээлүүд маань нэр альбом болгох болно л да. Тий. Тэр талаар бодлоо би тий байгаа. Байгаад бэлдээд байгаа. За энэ бол нөгөө түрүүн яриадсан нөгөө сорыг залж байгаа нэг тий. Гурилан тахил гэсэн үг гэсэн тий. Хамаг муу муха бүгд нэг шингээгээд энд тэгээд галт хаяа. За одоо миний сэтгэлийн сайхан арилжлаа тий миний одоо муу муха бүхэн арилжлаа гэд. Ер нь ингээд цамыг үдсэн хүний нэг насных нь юу н тэмэ арилдаг гэж ярьдэн байлээ л тий. Ер нь цамын тухай ч юм ер нь манай монголчууд нэ сэрэлт кинон дээрээс ч юм уу тий ер нь цааны цам гэж нэг ийм их үзүүл байдаг юм бэ нэг ингэж муу муха зүйлээ танилгадаг юм бай ч юм уу ер нь тийм л баг зэрэг юм мэдээлэлтэй байдаг л тоо гэж боддог шүү дээ. Бас таны хувьд бас энэ бүтээлийг хийгээд ингэж явж хагаад нэг хүмүүс ер нь цамын тухай ер нь ойлголт хэрэг зэрэг байгаа юм шиг танд ажиглагдаж ойлголт ер нь тасарсан баа шүү дээ тий эн чинь. Тэгээд одоо бас нэг овоо сэргэж эхэлж байгаа гэж бодоод байгаа шүү дээ тий. Тэгээд залуучуудыг бас энийг овоо ойлголт авч байгаа бах. Энэ зургаар, ер нь зургаар хүн хамаагүй амар ойлголт авдаг бах гэж боддөг шүү дээ. Энэ бол яг цамд ийм хар бараан өнгөтэй, цайвар өнгөтэй гэдэг нь би одоо нөгөө өнгийн эрс тис юг сонгож л энийг ингээд цохомжилж зурсан л да. Тэгэд яг өнгө айгүй бэлгэдэлтэй юм билэ. Одоо жишээлх юм бол хар өнгөтэй бурхт маань одоо зөөл нуур аргадаад ингээд болдгоо тийм хатуу тий үүлийг одоо дарддаг юм. Цагаан нь бол гоё буян заяагийн тгшг зэгж өгдөг юм. Тиймэрхүү нөгөө өнгийн тийм бэлгэдэлтэй байт юм билээ л дээ. Тэгээд энэ хоёрыг зүгээр хар цагаан гэдэг утгаар нь энийг тосон будгаар зурсан л да. Тийм тосон будгаар зурж үтсэн. Яг миний үзэсгэлэнгийн нэг онцлог нь гэх юм бол бурхны одоо ийм бүтээлүүдийг тосон будгаар анх удаа зурж үтсэн байгаа тийм. Ер нь ягаад урд өмнө тосон зурга будгаар зурж болдггүй юм? Ягаад болдггүй юм бол тэрийг одоо дээр үед бол манайхан ч нөгөө будгаа байглаасаа авдаг шорон будгаар зурдаг байсан байлээ. Тэр нь бол одоо бол шорон будаг байхгүй шүү дээ тийм. Гэхдээ яг би тэр пүр бүтэн сургуулийн солонгосоос шорон будаг оруулж ирдэг юм гэж дуусан л да. Тэгээд сүулт нь гуаш гэж гарсан тийм. Тэгээд шорон будаг гуаш гэдэг. Тэгээд гуашаар л зурдаг болсон байлээ л дээ. Тэгээд тосоор бол яг зурж байгаагүй юм билээ тийм. Тэгээд манай настай сайхан сайхан зураач нар тээр айгүйх очдээ шүү дээ би зөвлөгөө авдаг. Урлан дээр авчирч бас юмаа үзүүлнэ шүү дээ. Энд болж байгаа ч юм уу, гүүч юм уу бас тий. Тэгээд тосон будгаар би одоо ингээд юм бурхан зурвал яах вэ гэдэг хэлээр болохгүй аха энэ ер нь нарийн ширээ юм энэ яаж гарах вэ гэд. Тий. Тэгээд бүх юмыг ер нь нэг юмд баригдахгүй чөлөөтэй сэтгэх хэрэгтэй гэж бодоод байдаг байхгүй яг гандан хийдүүдээр орохоор ингээ гуашаар зурсан юм одоо зург нь ингээ дээр нь ялаа малаа байгаад ч юм уу тортог мортог болоод яач тосон будаг бол хамаагүй илүү хатгалалттай байх насжилтын үед бол илүү ахалч тий тэгээ тэрий чин ингээ жишээлбэл тортог энтер болчихвол арчиж чинь шүү дээ яачгүй шүү дээ тий тэгэд гуашиг бол наан шилжиж л хамгаалдаг л халта тий. Энэ дөрүн азар ши гэдэг юм зург байна. Энэ болохоор бас цам турдаг. Цамыг харахад их тогшин харагдаж байна шүү дээ. Тийм, тэгээд яг тухайн үед одоо энэтхгээс яг ийм таринчт Монгол руу орж ирж байсан билээ л дээ. Тэгээд дүр тийм, тэгээд тийм сайхан мөрөвл ийм юуний орноос одоо ийм хүмүүс ирлээ энэ төр гэд бэлгшээж байсан билээ л дээ. Тэгээд энэ нь болохоор цамд орсон. Манай дөрүн уулын сахиусууд маань таа. Тэгээд манай монголчууд ч дөрөв уулын сахиусанда их өргөдлөө өргөдөн шүү дээ тий. Тэгээд хангард догд уулын эзэн савдаг хангард нөт мөдийн зурсан чинь нөхөрхэн санагдал. Тэгээд
тэгээд сонгон хайрхан уулын маань сахиус маань одоо хөх өвгөн баа тий манай монголчууд нөгөө арх дандаа өргөдөг шүү дээ. Тэгээд Чингэлтэй уулын эзэн савдаг маань гахаа тэргүүтэй тэгээд баян зүрхээ уулын эзэн савдаг маань нохоо тэргүүтэй. Тэгээд энэ нэг яат ч нэг ингэ зөхомжлоо зурчихсан. Нэг ийм зураг байна. Тэгээд дунд хэсэгт маань бас эргэлт төгсөлтгүй энэ цагийн хурдыг байрлуулж гисэн. Тий, яг хөө мандал гэж бодоод зурсан. Тэгээд өчигдөр нэг хүн харин орж ирэл энэ зураг айгүй зүгээр юм байна. Тэгээд манайхан чинь нөгөө цай хоолныхоо дээжийг өргөтөө яг дүр төрхийн сайн мэдхгүй шүү дээ. Энийг айгүй олшруулад тий ингээд юу яавал хүмүүд ингээд хүргээд энэ төр байх юм бол зүгээр гэсэн тийм гоё санаа манаа хэлж өгчээлээ л дээ. Улаанбаатар хотын манаас сайхан сүлд зургнуудын эсвэл магадгүй Улаанбаатар хотын тийм их сайхан гоё нэг хэсэгт ингээд гоё байрлуулаад томор ч юм уу тий их гоё том самбар ч юм уу болгоод ингээд байрлуулж бас байрлуул их гоё санагдчих юм л да надад удна. Би бол жишээлбэл дөрөн уулын санч гэдэг юм уу те дөрөн уул дөрөн хайрхан ингээл гэтгэл мэдтгэл бас яг ийм сахиуснуудын талаарх мэдээлэл бас яг одоо л авж ийн л дээ. Тий, наадах чинь бас хилжсэн. Айгуу гоё тэгж тэгвэл айгуу зүгээр ер нь нийслэл маань энэ зурм мургийг ингээ яаж болдгоо юм уу ч гэдэг юм уу те хүмүүс бас тэгж хилжсэн л дээ. Бигц гэд те тэгэд энэ нэг нэг энэ хуцсан ингээд айгуу гоё аац те те тэгэд энийг акрилкар зурсан. Акрилкар мастикин бас оруулж мастикин гэдэг юм төмөр гэдэг байхгүй ингээд будгаа ингэж авч ингэж ажилласан. Тэгээд энэ нь болохоор энэ эндээ болохоор цалан барьсан. Цалам нь ямар учиртай юм гэвэл хамаагүй муу бүхнийг ингээд хураан авчирдаг. Авчирдаг. А энэ нөгөө болохоор нөгөө төрүн хэлсэн те. За толгой дээрх тавнд тэм нь болохоор нэг таван чанарыг гүйцээсэн гэсэн. Уур хилэн атаач дүү шунал гэл тэ тэр 9-ын 5-аар тэ тэрийг ингээд гүйцээсэн гэсэн бэлгэлттэй юм толгой дээр нь юм 5 юм юу гэдэг титэн байдаг арга ясан юм тэр энэ бурхны бүтээлийн хойд гэх юм бол өнгө их гайхалтай шүү дээ өнгөний зохицол тэ энэ зүйл бол маш гоё тэ шингэж өгсөн тэ одоо өнгөөр тоглох тоглолт гэдэг юм тэ энэ зүйл бол их нарийн сайхан ажиглагдаж байна л да. Тэгээд өнгийг бол өөрөө гаргана тий. Тэгээд яг байгаа өнгийг бол хийчих байгаагаар нь тавьдаг юм. Өөрөө ер нь ингээд янз янзын өнгө хойлол гой гой санаанд оромгүй гой гой өнгө гаргаж ирдэг. Тэр бол ер нь зураач хүн болгонд байдаг тий мэдрэмж тий. Мэдрэмжтэй байна л гэсэн үг тий. Өнгөний. За энэ бол төрүүн ясан тий. Нөгөө дөрүүтэйг ингэж оруулж өгсөн байгаа. Энэ очир баригч нууцыг баригч очир баригч очирван маань энэ байна тийм ээ энэ төрөө нөгөө чамбан гэд тий цамын ноён байгаа тэгээд титгэж аа шармаа бүг тэр болохоор барьсан юм шиг нөгөө хулган нарцсан юу баян намсраа бас цам дуртаг эдрийг дүрийг нэг оруулдаг энэ маань одоо ингээ 1 2 3 4 5 гэд за 108-аас 5 нь ингээд орчдог гэд ингээ орчиж байгаа байхгүй цамийн өмсгөлийн гутлнууд бас их өрмөс байх юм тийм. Тэглгүй яг гутланда яаштай нөө нүдтэй, эвэртэй тийм. Гутлан одоо нэг зүйлийг бас илэрхийлж байгаа бах тийм. Тий, илэрхийлж байгаа. Тэгээд одоо зарим орчин үеийн цамийн хувцсан дээр зүгээр л Монгол гутлан өмссөн билээ л дээ. Тэгээд тэр нь бас нэг сонин харагдаад туу харагдаад шиг тийм үү тий тэгж санагдаадсэн л да. Тэгэд айгүй их ажиллагаатай юм билээ шүү дээ энэ гутлын. Дээр нь бас нөгөө чимэг зүүүлт бас их ирдэг. За энэ чогчонгуудаа цам цамд хат юм бүрэн хий тэгүүд татдаг байхгүй тэггээ. Тэрний гадна талд нэг юм дөрүүлчин тэг татдیں۔ Тэн дээр нь ингэж энэ чогчонгууд нь зогсож байрладаг. Энэ 15 чогчин. Чогчин Жония гэдэг юм билээ л дээ цамд. Энэ нь болохоор одоо хаалганы хоёр одоо доод ертөнц, дунд ертөнц, дээд ертөнц, ирээдүй цаг, өнгөрсөн цаг тийм ээ одоо цаг гэд ингэж хоёр хоёроор гар. Тэгээ нийт 15 болдог. Тэгээ дарцгтай өөрсдөө. Тус бүрнээ бас ингэж юутай барьцтай өөр өөр. Тэгээд өнгөн ч бас өөр юм бэлэгдэлтэй. Ийм гадна талд нь ингэж ивнэ зөксцөн яг цам эхлэх гэд зөкс
төрсөн маань айгүй гоё тийм сүртэй харагддаг юм билээ. За өнөөдрийн тв урлын нэвтрүүлгээр бид зураач Солонгогийн 108 цам үзэсгэлэнгээс хийсэн сурвалжлагаа тав хүндээ хүргэж байгаа. За өнөөдрийнхөө нэвтрүүлгийн маань хувьд хэмэл за түүний бүтээлүүдийн нэг хэсгийг танилцууллаа. Дараагийнхаа дугаараар бид за энэ 108 цам үзэсгэлэнгээс хийсэн сурвалжлагаа мөн үргэлжлүүлэн хүргэх болно. Тэгэхээр нэвтрүүлгийн 2 дугаар хэсгийг та бүхэн 7 хоног төлөйн аван үзээрэй.